Орон сумын түүх 61 жилийн ой, Ардын хувьсгалын 95 жилийн он хурдан соёлынгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээр нэгэн зэрэг сайхан ирлээ. Төхөөрөмжин дээр сайхан нэгэн зэрэг сайхан эгэнчгээд байна. Хорьчихлоо. Ардын хувьсгалын 95 жил Сүхбаатарын наран сумын 61 жилийн он хурдан соёлонгийн уралдаанд ийхүү гараан дээрээс нэгэн зэрэг сайхан эргэлээ. За, хурдан соёлонгуудын уралдаан одоо сайхан зул задраад эхэллээ. Наран сумын оёоч Баяр-Үүгийн бараг 20 дээр урагшилж байна. Наран сумын оёоч Энэхүүгийн хол алаг соёлон 10 метр сайхан ширхүүлэлт орж байна. Наран сумын оёоч хоёрын мөнх эрдэнэ хээр соёл өнгөлжсөн. Цаад дээр нь Наран сумын оёоч нэгдүгээр багийн аймгийн алдарт байж Бүрнээгийн хар. Гурав дээр Наран сумын оёоч Өлзөрмөнгийн Бачаргалын өрөн соёлон гурван соёлон арайгаа соёлонгоос тасарч эхэллээ. Наран сумын аймгийн алдарт байж Бүрнээгийн хар соёлон зөвлөлтөд хошуулгаад одоо. Соёлонгийн уралдаанд Наран сумын нэгдүгээр эргийн аймгийн алдарт байж Чимэдоржийн Бүрнээгийн хар соёлон өнгөлцөн, ард дээр нь Наран сумын сумын алдарт байж Аа Мөнх Эрдэнэ хээр, гурав дээр Наран сумын оёоч Өлзөрмөнгийн Бачаргалын хүрэн гэсэн гурван соёлон хурдан соёлонгуудыг хөнгөлөө явж байна. Ард дээрээс Наран сумын алдарт сумын оёоч Баттүрлийн аз жаргалын бор соёлон хүүхэд нь очсон дөрөв рүү орж ирлээ хүүхдгүү. Хурдан соёлонгуудын уралдааныг аз жаргалын бор соёлон хөнгөж эхэллээ. Аман өдөөн дээр хүүхдгүү хөнгөлж байна. Бор соёл аз жаргалын бор соёлон аман өдөөн дээр аймгийн алдарт Чимэдоржийн Бүрнээгийн хар соёлон аман гурав дээр Аа Мөнх Эрдэнийн хээр, дөрөв дээр Өлзөрмөнгийн Бат жаргалын хүрэн гэсэн дөрвөн соёлон хөнгөлж эхэллээ. За, тэр. 775 номерт шаргал одоо 3 дээр. Гомдоржийн бор. Сайхан хонгор адуу урагшилж байна. 777 номертой хүрээ адуу Гамбайрын уяаны өрн соёлоод урагшилж байна. Наран сумын аймгийн алдартай Шөлзөрмөнгийн гантлагын хар соёлон 5 номертой хайр адуу Наран сумын нэгдүгээр ангийн сумын алдартай байж Эрдэнэчрийн хайр соёлон 8 7 8 дээр явж байна. Сайхан цагаан соёлон цагаан бор ягаан бор соёлон сайхан урагшилж байна. 3 номертой бор адуу. Бор соёлон Наран сумын нэгдүгээр ангийн хуяа Шинквэрийн алаг 5 дээр. За, 3 дээр Өлзөрмөнгийн Бат жаргалын өрөн соёлон 3 дээр ангу аман үдэн дээр А мөнхтийн мөнх эрдэнийн хээр соёлон аман үдэн дээр 3 дээр явж байна. Аман үдэн дээр аймгийн алдартай байж Бүрнээгийн хар соёлон Наран сумын уяач Аз жаргалын бор соёлон одоо харамсалтай хүүхэд нь онцсон хурдан соёлонгууд уралдааныг хөтөлсөөр явна. Аз шаргалын бар соёлон хөгтгөө хөнгөсөөр ард дээр нь аймгийн алдарт туяач бүрэн Чимдэрчин Бүрнэгийн хар соёлон, гурав дээр Мөнх Эрдэнэ хээр соёлон, Мөнх Эрдэнэ хээр соёлон өнгөрсөн жил Нанан сумынхаа түүх 60 жилийн айргийн дөрөвт хурдалсан. Шүдлэн мөн Наран сумынхаа баяр наадамдаа яригдсан. Цагаан хамгаалж байгаа боллоо. Тийм ээ. За, 5 номертой Эрдэнэчийн хээр 560 номертой саар соёлон. Отгоогийн хээр бол 300 Наран сумын аймгийн алдартай Шөлцөн гантлагын хар соёлон 8 дээр, дөрөв дээр Наран сумын хавьяач Өнкөр харагийн Өнкөр онгор хол халаг соёлон дөрөв дээр сайхан ширэг хөлтөө үргэлжилж байна. Өлзий мэндийн Бат жаргалын хүрэн соёлон. 121 номерт аймгийн алдарт туяач Чимэдэрчин Бүрнэгийн хар соёлон хамуу зүүн дээр Хас жаргалын бор соёлон өнгөлсөөр явна да. Наран сумын сумын алдарт туяач Мөнх Эрдэнэ хээр соёлон амуу 3 дээр, 4 дээр Өлзий мэндийн Бат жаргалын хүрэн, 5 дээр Энкүрийн алаг соёлон гэсэн таван соёлон, аймгийн алдарт туяач Гомдоржийн бор соёлон 6 дээр. 775 номертой цагаан соёлон, 3 номертой бор соёлон, Тэрний Баатарын бор соёлон гэсэн соёлонгууд сайхан ширэг хөлтөө үргэлжилж байна. Аймгийн алдарт туяач Гомдоржийн бор соёлон 775 номертой цагаан соёлон, 3 номертой Тэндийн Баатарын аймгийн алдартай Тэндийн Баатарын Баярхүүгийн бор соёлон 14 5 дээр явж байна. Таатах нь эдэн номертой сайхан буган соёлоо. Жам 280 номертой Ганбаатарын буган соёлон 12 дээр аймгийн алдартай Тэндийн Баатарын бор соёлон, Наран сумын нэгдүгээр ангийн сумын алдартай Эрдэнэ өчрийн соёлон, Монкойтогийн бор соёлон хоёрдугаар соёлонгод 10 дотор 10 сайхан бүгд сайхан ширүүлэлтээ үргэлжилж байна. Ордон соёлонгод оролцсон Замуу үзэн дээр аймгийн алдарт туяач Бүрнэгийн хар соёлон, өнгөн дээр аз жаргалын бор соёлон хүүхдгүү баяр наадмын хуулийн дагуу одоо 6 5 байр ухарч 6 дээр хар бор соёлонгод харамсалтай. Өнөө авар Баянлаан авлынхаа дахилгад айргийн 4 5 хурдалцгаад Хонгон суманд очиж шар урданд жамуу үзэж гэсэн урдан соёлон аймгийн алдарт туяач Бүрнэгийн аз жаргалын бор соёлон хүүхдүүд түрүүж одоо баяр наадмын хуулийн тухай 5 байр ухарч 6 түрүүгээр Наран сумын аймгийн алдарт туяач Бүрнэгийн хар соёлон түрүүлж хурдан соёлонгуудын аман хүзүүнд Наран сумын сумын алдарт Мөнх Эрдэнийн хээр гуравт Энкүрийн хул алаг мөн хурдан соёлонгоч мөн цов тархины хэдэн соёлонгод арынхаа соёлонгод тасарчээ. Дөрөвт аймгийн алдарт туяач Гомдоржийн бор соёлон дөрвөөр оролцож айргийн тавд Өлзий мэндийн Бат жаргалын өрөн соёлон айргийн тавд оролцлоо. Тархины таван соёлын арынхаа хэдэн соёлонгод мөн мөн хол тасарсан байна. Зургаат Монкотогийн бор соёлон 775 номертой 7 Бат Эрдэнэ хар 7 8 Эрдэнэчрийн хээр 9 арватын хандар аймгийн алдарт туяач гантлагын хар соёлон 10-аар орлоо. 11 дээр аймгийн алдарт туяач Тэндийн Баатарын бор соёлон.